За энэ өдрийн мэндийг хүргэе. За манай Гринэ компани маркетинг шинэ гишүүдэд 6 сарын турш 50 онооныхоо идэвхжлтийг таслахгүй байх юм бол 5 шатлалын 420 мянган төгрөгийн бэлгийг өгдөгөө. За шинээр илссэн гишүүд, хуучин гишүүдтэй спонсорын урамшуулал гээд 6 сар дараалаад бэлгийн урамшуулалт хамрагдах боломжийг бас зарлж байгаа гэсэн. За 6 сар дараалаад 1-р игнэнийхээ 5 одоо гишүүнийг худалдан авалт хийгээд Гринэгийн байнгын хэрэглэгч болоход нь тусалсан спонсорт нь 660 мянган төгрөгийн бэлгийг спонсорын урамшуулал гэж бас очих нэ. За тэгэхээр маркетингийнхаа дагуу бол сар болгон хийх 50 онооны идэвхжлэлт нь ойролцоогоор 270 мянган төгрөг байдаг. За тэгээ Гринэ компани Монгол дахь салбараас 1000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнээс нь сар болгон 50 онооны идэвхжлэлтээ хийгээд өөрийнхөө ахуй хэрэгцээний хэмжээ байцааг багасгах боломж хүн болгонд байгаа гэсэн. За болцлын дагуу 1-р игнэндээ 5 хүн одоо шинээр бүртгээд идэвхжлтийг хийлгэсэн хүн хамгийн эхний сардаа 2 ширхэг зүйлийг бэлгэнд авнаа. За тухайн 2 ширхэг бүтээгдэхүүн маань болохоор нэг нь гэртээ педикюрийн үйлчилгээг энгийн аргаар хийх ийм боломжтой. Хөлний одоо өсгийг зөөлрүүлэх, хагарсан болвол эдгэрэлтийг хурдасгах, ургамлын хан дагуулсан нөхөн сэргээх үйлчилгээтэй, ший тостой, усан үзмийн тосоор одоо баяжуулсан ийм одоо хөлний арчилгааны бүтээгдэхүүнийг эхний сардаа бэлгэнд өгнө гэсэн. За энэ маань болохоор өөрөө гааны навч орсон учраас хөлийг маш сайхан амраадаг, нөхөн сэргээдэг, хөлний эвгүй үнэрийг арилгадаг ийм арчилгааны бүтээгдэхүүн эхний сардаа бэлгэнд авна. За мөн адил одоо үсийг одоо төлжүүлэх, нөхөн сэргээх, зөөлрүүлэх, хамгаалах ийм үсний хатуу маск бас бэлгэнд эхний сарынхаа болцолд энэ хоёрыг авна гэсэн. За энэ үсний маск маань болохоор хийм хийлгсэн үсэнд, за тэгээд хуурайшдаг, хугардаг одоо ерөөсө бүх төрлийн үсэнд түрхээд 15 юм уу 20 минутын дараа усаар булхуулад авчдаг. Заримдаа ангижруулагчныхаа оронд хэрэглэж болох боломжтой ийм үсний хатуу маск байгаа. За дараагийн бүтээгдэхүүн маань болохоор целлюлитний тос байгаа. Майлан агуулсан целлюлитний тос маань болохоор 150 мг-ийн савлгаатай өрөвсөл намдаах, нөхөн сэргээх, хоргүйжүүлэх, гарнаас арсыг хамгаалах үйлчилгээ үзүүлдэг. Улаан чинжүүний ханд агуулсан. За энэ нь болохоор цусны эргэлтийг сайжруулж, бодисын солилцоог идэвхжүүлээд өөхийг задлах үйлчилгээ үзүүлдэг. За үүнээс гадна энэ бүтээгдэхүүн дотор маань яншууны ханд орсон. За яншууны ханд нь болохоор арсны коллагеныг идэвхжүүлж өгснөөр арсыг унчхаас урьдчилан сэргийлдэг гэсэн. За ингээд 150 мг-тай майлан агуулсан целлюлитний тос 2 дахь сардаа бэлгэнд авах нэ гэсэн. За дараагийн сардаа болохоор энергийн одоо бид нар нөгөө нэг шархлын лент гэж ярьдаг шүү дээ. Тэрэн шиг арсны хамгаалах лент гэж одоо бүр ийм алдартай арсны лосьон бэлгэнд өгнө. За тухайн лосьон маань болохоор өөрөө нөгөө ургамлын хандтай лаванда агуулсан учраас арсыг маш сайн зөөлрүүлдэг. Энийг би бүр нэг удаа наранд ингээд удаан яваад нүүр эмзэгшээд, хуурайшаад, хорсоод ингээ юм түрхээд ахад хорсоод ахад нь энийг түрхсэн чинь арсыг маш гоё зөөлхөн болгож өгдөг юм билээ. Тэгэхээр энийг бол зөвхөн биендээ түрхнэ гэсэн юм байхгүй нүүрэнд бас давхар түрхэж болдгоо гэсэн. Энэ маань болохоор нөгөө арсан давхад түрхэж болдог учраас одоо хөл өвдөг, тохой хаана л одоо хуурайшаад байна. Тэр болгон дээр түрхэж болдгороо давуу талтай. За энерей бол манай Гринэ компани гоо сайхны бүтээгдэхүүнүүд дундаас хамгийн үнэтэй. За тэгээ Францад үйлдвэрлэгдсэн ийм бүтээгдэхүүн байгаа гэсэн. За дараагийн бүтээгдэхүүн маань болохоор unisex буюу эрэгтэй, эмэгтэй хүнд алинд нь ч түрхэж болдог ийм үнэртэй ус одоо бас бэлгэнд орсон байгаа. 328 Марк Антонио брендийн Eres Ganymede гэдэг ийм ус байгаа. За үнэртэй уснуудын давуу тал гэхээр фаталат гэдэг нөгөө үнрээ барьдаг химийн бодисных нь оронд эфирийн тосных нь агууламжийг 25-аас 30% хийж өгсөн учраас үнэр барилт маш сайтай. За хурц үнэртэж чаддаггүй үнэртэй усны харшилтай идэх хүмүүст маш одоо тийм зохимжтой байдаг. За түүнээс гадна
зэрэглэлийн үнэртэй ус болохоор одоо энэ нэг үнэртэй усыг unisex буюу эрэгтэй эмэгтэй хүн түрхэж олно гэдэг чинь эхнэр нөхөр хоёр одоо жишээ нь түрхлээ гэж бодоход хоёр өөр үнэр мэдрэгдэнэ гэсэн үг. Яагаад тэгэхээр зэрэглэлийн үнэртэй ус хүний бие организм бодисын солилцоо хүнээс өөрөөс нь ялгарч байгаа тэр өөх тос үнрээс шалтгаалаад өөр үнэртэй байдаг гэсэн үг. Тэгэхээр зэрэглэлийн үнэртэй усны давуу тал нь тэр гэсэн үг. За тэгээ манай Greenway-гийн Enjoy Care үнэртэй ус болохоор Европт үйлдвэрлэгддэг. За ийм 99% equivalent гэж явдаг ийм үнэртэй ус байгаа. За дараагийн бүтээгдэхүүн маань болохоор Enery брендийн нүүрний одоо гуйжуулагч бүтээгдэхүүн байгаа. Маань өөрөө болохоор хүний одоо энэ нүүрний арьсны одоо өвчтсөн хэсгийг маш зөөлөн гуйжуулдаг. Үнэт чулуунаас гаргаж авсан корунд гэдэг зүйл энэ одоо гуйжуулагчийн дотор маань орсон байгаа гэсэн үг. За тэгэхээр гуйжуулагчийг хэрэглэсний дараа одоо нүүр будалт, пудр одоо маш сайн шингэж өгдөг. За хэрэглэж байгаа нүүрний тоснууд чинь маш гоё үр дүнтэй, шингэл сайтай байна гэсэн үг. За ийм бүтээгдэхүүн 6 шатлалын бэлгэнд хамрагдсан байгаа. Сүүлийн сар буюу 6 дахь сарын бэлгэнд маань 2 бүтээгдэхүүн орсон. За тухайн 2 бүтээгдэхүүний нэг нь болохоор Enery Францын гоо сайхны бүтээгдэхүүний яг нүдний будаг арилгах зорилттой зохины цэвэрлэгээний шингэн. За хоёр дахь нь болохоор халуунаа барьдаг манай Greenway компани сая шинээр худалдаанд гарсан аяг байгаа гэсэн. За энэ аяг маань болохоор ган материалаар хийгдсэн дулаанаа маш сайн барьдаг ийм аяг байгаа гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө бол бид нар нөгөө нэг удаагийн аяг кофег авахтаа ерөөсөө нэг 5-10 минут кофег уучаад хайчдаг те. Тэгэхээр яадаг Greenway компани бүтээгдэхүүнүүд болохоор байгаль их дэлгийтэй ээлтэй. За тэгээд түүнээс гадна одоо энэ аягийг хэрглэж явах явцдаа бид нар янз бүрийн одоо пластик одоо бичил пластик өөрийнхөө бие организмд цуглуулахгүй байх ийм боломжтой гэсэн үг. За тэгээд энэ лосьон буюу одоо нүдний будаг арилгагч маань болохоор зөвхөн нүдний будаг арилгана гэсэн үг биш. Одоо би бол жишээ нь ерөөсөө барагтаад нүдээ зохио буддаггүй хэрнээ өглөө юм уу оройдоо энүүгээр ингээд нүднийхээ орчин тойрны зохийг ингээд арчичингууд зохины тосны шингэлт маш сайн яг ингээд зохины эргэн тойрон маш гоё булбраа болж өгсөн байдаг. Тэгээд тухайн бүтээгдэхүүн маань болохоор балжин гарам цэцгийн ханд агуулсан учраас цэвэрлээд ингээд хэрэглэсний дараа арьс маш гоё зөөлөн болоод чиглөө өдр боссны дараа ингээд жоохон бүлцийгээд хавгнаад жоохон ядрангуй өдр болцсон байх юм бол энийг би цэвэрлэгээ маягаар ингээд давхар хэргэлчээр яадаг вэхээр цусны эргэлт сайжраад нүдний энэ зохины хаван маш хурдан бууж өгдөг гэсэн. Тэгэхээр энэ маань нөгөө балжин гарам цэцгийн ханд агуулсан учраас зөвхөн нүдний будаг арилгах биш давхар эмчилгээ болж өгдөгөө гэсэн. За тэгэхээр шинэ хуучин бүх гишүүдэд өөрийнхөө нэгдүгээр игнэнд 5 шинэ хүн элсүүлээд Greenway компани маркетингаар 5 шатлалын бэлгэнд нь хамруулад өөрөө спонсорынхоо шатлалын бэлгэнд хамрагдах ийм боломжийг Greenway компани өөрийнхөө багийн бүх гишүүдэд олгож байна гэсэн. За тэгэхээр шинэ гишүүдийн хувьд бол өөрөө Greenway компани 5 шатлалын 420 мянган төгрөгийн урамшуулалт хамрагдчихна. Түүнээс гадна нэгдүгээр игнэндээ 5 хүн одоо элсүүлээд идэвхжлтийг хийлгээд байх юм бол өөрөө бас спонсорынхоо 660 мянган төгрөгийн бэлгэнд ингээд давхар хамрагдаад нийтдээ 1,100 гаруй мянган төгрөгийн бэлгийн урамшууллыг авах боломж байна гэсэн үг. За өөрөө болохоор компани зарласан шатлалын бэлгэнд хамрагдаад спонсорынхоо 6 шатлалын бэлгэнд хамрагдаж байгаа ч гэсэн нэгдүгээр игнэндээ идэвхтэй 5 гишүүнтэй байх юм бол маркетингийнхаа дагуу бэлэг цалингийн урамшуулалт давхар хамрагддаг байгаа гэсэн ярьсан урамшууллагддаг зөвхөн өөрөө авахаас гадна нэгдүгээр игнэндээ элсэж оруулсан идэвхтэй байгаа 5 гишүүндээ бас ийм боломж байна гэдгийг яриад өгөх юм бол маркетингийнхаа дагуу өөрөө ч бас бэлэг цалингийн давхар орлоготой болох ийм боломж байгаа гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө бол ингээд дэлхийн зах зээл бүх зүйл сүлжээний маркетинг руу шилжиж байгаа тохиолдолд манай Greenway-гийн давуу тал юу байдаг вэ гэхээр бүх бараа бүтээгдэхүүн нэг үнийн одоо стандарттай байдаг учраас өөрөө илсээд бусад хүмүүст эко хэрэглэгч болоход нь туслаад
За тэгээд давхар бэлэг одоо орлоготой болох боломж хүн болгонд нээлттэй гэсэн үг.